За тэгээд энэ бүтэн санаас эхлүүлээд нэг цуврал номлол явна. Энэ болохоор шинэ гэрээний Петрийн бичсэн 1-р загтлаар бид нэр цуврал явна. За тэгээд хамтдаа бүгдээрээ залбираад тэгээд бидний зүрх сэтгэл оюун бодол маань эзний үгэн дээр төвлөрөхийн төлөө хамтдаа залбираа. Тэгээд эзний өнөөдрийн бидэнд хэлэх үг бидний амьдралд өөрчлөлтийг, шинчиллийг, сэргэлтийг авчрах болтугай гэж бүгдээрээ хамтдаа залбираа. За бүгдээрээ залбираа. Эзэн бурхан минь тань бид нэр баярлаа. Та энэ цаг боломжийг, энэ нөхцөлийг бүх зүйлээр та хангаж өгсөн танд баярлаа эзэн минь. Тэгэд өнөөдөр бид нэр таны үгийг, таны амьд үгийг бид нэр харахад та биднэрт итгэлийг өгөөч, та биднийг сэргээж өгөөч, та биднэрт амьд үгэ, амьд заавраа, чиглүүлгээ, анхааруулга, сануулгаа та бидэнд өгөөрэй гэж гуй. Та бидний итгэлийг бас сэргээж өгөөч. Та бидэнд юу өгснийг бид нэр ойлгох ухаарлыг, ойлголт, мэдлэгийг та бидэнд хайрлаач гэж гуй. Тэг өнөөдөр эзэн минь та бидний дунд байж өгөөч. Та гайхамшигтай хүч чадалтай, нэгүүлсэнгүү, өршөөнгөө, оршихуугаараа та бидний дунд байгаач гэж гуй. Эзэн бурхан минь таныг бид нэр урьж байна. Ариун сүнс таныг урьж байна. Таны гайхамшигтай сүр жавхлантай оршихуу бид нэр хүсэж байна эзэн минь. Та бидэртээ хамт байгаарэ гэж гуй. Эзэн минь тэг өнөөдөр таны үг биднэрт сэргэлтийг авчрах болтугай, итгэлийг авчрах болтугай гэж Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За бүгдээрээ 1-р Петрийн 1-р бүлгийн 1-р эшлэлээс уншия. 1-12-ыг. Есүс Христийн илч Петрэс Понт, Галат, Каппадок, Аз болон Битүүнд тархсан төр суурьшигч нарт та нар Бурхан эцгийн урдаас харсны дагуу сүнсний ариусгалаар Есүс Христэд дуулууртай байх болон түүний цусаар цацуулахын тулд сонгогдсон билээ. Нигүсэл ба амар таймн нь та нарт улам ариун болох болтугай. Эзэн Есүс Христийн маань эцэг Бурхан магтагдах болтугай. Учир нь Бурхан өөрийн агуу өршөөлөөр үхэгчдээс амилсан Есүс Христийн амиллаар биднийг амьд найдвар өөд мөхөшгүй, бузартаагүй, алга болохгүй, харин та нарын төлөө тэнгэрт хадгалагдсан өв өөд дахин төрүүлсэн. Эцсийн үед ишлэгдэхэд бэлэн буй авралын төлөө та нар итгэлээрээ Бурхны хүчээр хамгаалагдсан гэжээ. Хэдийгээр та нар одоо төр зуурын бас шаарлагтай бол элдвийн сорилтод зовж байгаа ч үүндээ үлэмж баярладаг. Ингэснээр итгэлийн чинь шалгуур талаар шалгуур галаар шалгагдах мөхөх алтнаас ч илүү үнэтэй байж Есүс Христийн илчлэл дээр магтаал, алдар, хүндэтгэлд хүрэх юм а. Та нар түүнийг хараагүйч түүнийг хайрладаг. Идүүгээ та нар түүнийг харахгүй байгаа ч түүнд итгэдэг. Та нар хэлхийн аргагүй алдраар дүүрэн баяр хөөрөөр ихэд баярладаг. Ингэхдээ та нар итгэлийнхээ үр дүнд сэтгэлийн авралыг олж авч байна. Энэхүү авралын тухайд гэвэл та нарт ирэх нэгүслийн тухай иш үзүүлцгээсэн иш үзүүлэгчид анхааралтай судалж лавлан өөрсдөд нь байсан Христийн сүнс хэн болон аль үеийг заасныг нягтлж үзжээ. Учир нь Христийн зовлон ба дараа нь ирэх алдрыг тэр урдаас айлдсан байжээ. Тэнгэрээс илгээгдсэн ариун сүнсээр та нарт сайн мэдээг номлосон хүмүүсээр дамжуулан идүүгээ та нарт тунхаглагдсан эдгээр зүйлсийн тухайд иш үзүүлэгчид өөрсдөдөө бус харин та нарт үйлчилж байсан болох нь тэдэнд өөрсдөд нь ичлэгдсэн юм а. Тэнгэр илч нар ч үүнийг харахыг хүсдэг ээ. За Петрийн загтлыг нэлээд цөмөрө судлахаас өмнө Петрийн тухай жоохон эргээд санъя. За Петр маань Есүсийн 12 ойрын дагалдагч нарынх нь нэг байсан. Есүстэй хамт 3 жил Есүстэй хамт аялж исэн. Есүс олонний дунд үйлчилж олон хүмүүст номлол айлдаж, хүмүүсийг идгэж, гайхамшиг хийж, ерөөсөө Есүсийн хийж исэн, явж исэн бүх үйлсийн дунд хамт байсан 3 жил. Есүсийн ойрынх нь шав байсан, хамгийн ойр дотны 3 шавийнх нь нэг байсан. Петр. Гэхдээ харин Есүсийг баривчлагдахад Петр Есүсээс урвдаг. Есүсийг би мэдхгүй, би энэ Есүсийг мэдхгүй, та нар хэний тухай яриад байгаа, би Есүсийг мэдхгүй гэж 3 удаа хэлж Есүсээс урамж исэн. А гэхдээ харин үүнийхээ дараа би юу хийчвэ гэж үүнийхээ төлөө өөрөө гимшээд Есүсийг цовдлогсны дараагаар Есүсийг бас амьд үхээд амьсныхаа дараагаар үнэхээр гимшдэг. А тэгээд
итгэл дээрээ итгэлийг нь Есүс дахин босгож Есүс Есүсээс өөрөөс нь хэдий урвж исэн ч гэсэн Петрийг Есүс за чи надад хайртай бол миний дагалдагч нарыг анхаараарай халамжлаарай гэж Есүс Петрийг итгэл дээр нь дахин босгож ирсэн. За тэгвэл тэр үеэс хойш юу болсон бэ гэвэл Петр маань үндсэндээ Иерусалимд чуулганы хамгийн том одоо тэргүүн нахлагч нь болсон. Петр юу Паул болохоор олон газараар аялдаг илч байсан. Тэгвэл Петр маань хэдийгээр ингэж итгэл дээрээ алдаж байсан ч гэсэн тэгвэл энэ загтлыг бичих үед Петрийн бичиж байгаа үгнээс нь хэрвээ харах юм бол Петр ямар одоо агуу зүйлсийн тухай бичиж байгааг бид нар харж байна. За тэгээд энэ загтлын эхэнд хэлсэн байгаа. Петр Понт, Галат, Каппадок, Аз болон Битүнд тархан суурсан ахтүстэй гэж хаягдсан байгаа загтлаа. За энэ нь одоогийн Туркийн нутгийн Турк улсын нутаг дэвсгэрийн төв болон баруун хойд нутгийн одоо газар нутгийг хилээд байгаа. Тэр хавар тархан суурч ийсэн ялангуяа итгэлээсээ болж хавчигдж ийш тийшээ тархсан итгэгч нарт зориулсан одоо итгэлээсээ бол хавчлагдж зовж ийсэн тэр хүмүүст Петр энэ загтлыг зориулж бичсэн ба. За тэгээ Петрийн загтл нь өөрөө одоо харах сая бид нар уншихад та ажигласан бол нилээн гүнзгий ухагтхуунуудыг холбоод ерөөсөө гурван үг байлаа гэхэд гурван үг гуруулаа нилээн гүнзгий ухагтхуун ойлголттой тийм зүйлсийг гурван үгийг нийлүүлээл тэгэл дараа нь гурван гуураар нь холбоод ингээл нэг урт өгүүлбэр болгоод маш нилээн гүнзгий тэгээд нилийн шигүү нягт юм товч тодорхой бичсэн байгаа. Тэгээд тийм учраас Петрийн загтлыг хэрвээ задлах юм бол маш их зүйлийг задлж болно. Маш их эндээс Христэд итгэлийн талаарх ойлголтыг задлах нилийн гүн гүнзгий уурхаа бол энэ дотор байгаа. А гэхдээ харамсалтай биднэрт тэр болгоныг үг болгоныг задлаад үг болгоны дэлгэрүүлээд тэгж задлах цаг биднэрт байхгүй учраас зөвмөрөө яг одоо Петрийн бичсэн нилээн гүнзгий ухагтхуунтай тэр энэ нилээн баялаг загтлынх нь зөвхөн дээгүүр нь дөнгөж шүргээл өнгөрөх хэмжээний л одоо зүйлийг бид нар энэ цагт одоо байгаа цагтаа бид нар хийж чадна. Тийм учраас та бүхний гэртээ байхдаа бас хувийнхаа цаг дээр Библийн уншлага, залбирлын цаг дээр, чимээгүй цаг дээр ялангуяа бид нар ингэ цуврал номлол явж байгаа үед Петрийн загтлыг дахин тунгаан бодож уншаарай гэж би хүсэж байна. Тэгээд та бүхний тэгнь бахаа гэж найдаж байна. Тэгээ бүгдээрээ Петр яг 1-р бүлгийн 1-ээс 12 дугаар ишлэлд юу гэж хэлснийг цөмөрөө одоо нилээн харцгаая. За хамгийн эхлээд Есүс Христийн илч Петр гэж өөрийгөө тодорхойлсон ба. Петр би бол Есүс Христийн илч гэж хэлсэн ба. За би түрүүн хэлсэн Петр өмнө нь Есүстэй хамт 3 жилийг өнгөрөөсөн Петр үнээс өмнө хэн байсан бэ? Петрийг хэн байсныг санаж байгаа юм байна уу? Загсчин байсан. Загсчин гэдэг маань тухайн үедээ хамгийн энгийн хамгийн одоо даруухан тийм их одоо боловсрал мэдлэг шаардаад ах ажил биш. Хамгийн энгийн бас хамгийн түгээмэл одоо ажил гэсэн. Ажил мэрэгжил. Маш олон хүн загсчин хийдэг байсан. Ялангуяа Галил нуурын эргээр амьдардаг хүмүүс загс тэр далаагаас орлого олж амьдардаг. Тэгвэл загсчин байсан хүн өнөөдөр загтлыг бичгтээ өөрийгөө хин гэж хэлж байна. Есүс Христийн илч гэж өөрийгөө тодорхойлж байна. Тэгвэл Есүсээс урвж исэн, Есүсийг би мэдхгүй гэж хэлж исэн хүн өнөөдөр энэ загтлыг бичгтээ өөрийгөө би бол Есүс Христийн илч гэж зоригтойгоор бас итгэлтэйгээр хэлж чадчаа. Тэгэхээр энэ болтол мэдээж Петрийн амьдралд маш олон зүйл болсон байж таараа байгаа. Петр өөрийгөө би Есүс Христийн илч гэж зоригтойгоор өмнө нь урвж исэн ч гэсэн өнөөдөр тэгвэл ингэж хэлж чадахын тулд маш их зүйлийг ойлгосон, ухаарсан бас үнэхээр олон итгэл дээрээ бүр ямар их хүчтэй болсон бэ гэдгийг харж болж байна. Ялангуяа өөрийгөө Есүс Христийн илч гэж хэлж чадах хэмжээнд очно гэдэг бол үнэхээр Есүс Петрт өгсөн үүрэг даалгаврынх нь гол одоо дуудлага нэг. За цааша тархан суурсан энэ Аз, Понт, Галат, Каппадок, Битүнд тархан суурсан түр суурч нарт би хандаж загтлаа бичиж гэнэ гэсэн.
За тэгвэл энэ хүмүүс маань яагаад тархсан бэ гэдгийг бид нар уншсан. Итгэлээсээ болоод Есүс Христэд итгэдэг хүмүүсийг тухайн үед хавчиж алж хөнөөж исэн. Тийм учраас маш олон хүмүүс нутгаа орхиод ойр хавийн улс орнууд руу явсан. Тэгээд очисон газар нь ч гэсэн бас тэдний зүгээр байлгаагүй хавчиж исэн, бас барьж хорж исэн. Тийм учраас энд итгэлээсээ болоод ингээд тархан сурсан энэ хүмүүс Петр энэ загтлыг хандаж битсэн байна. Өнөөдөр ч гэсэн маш олон хүмүүс олон янзын шалтгаанаас болоод улс төр, дайн дажин, эдийн засаг, боловсрол, эсвэл эрүүл мэнд гэх мэт маш олон шалтгааны улмаас өнөөдөр энэ тэндгүү эх орносоо өөр газар, өссөн төрсөн газраас өөр газар амьдарч байгаа. Та бүхэн ч бас та бүхэн бас яг тэдний нэг хэсэг маань. Тэгвэл яг энэ загтлыг уншихдаа за тэгвэл надад бас хандсан. Бүр эх орносоо магадгүй ах дүүсээсээ ээж аваасаа хол байгаа хүмүүсийн хувьд бас яг энэ талаараа би энэ загтлыг хүлээж авсан хүмүүстэй адилхан байна гэж хүлээж аваарай. Цааш нь та нар Бурхан эцгийн урдаас харсны дагуу сүнсний ариусгалаар Есүс Христэд дуулууртай байх болон түүний цусаар цацуулахын тулд сонгогдсон билээ гэж байна. За энэ дээр хэлэхдээ та бүхэн бол Бурхны ар түмэн, та нар сонгогдсон ар түмэн шүү гэж хэлж байна. Та нарыг Бурхан сонгож авахтаа хизээ сонгосон бэ гэхлээр Бурхан эцгийн урдаас харсны дагуу. Нэгэсэндээ Бурхан бид нарыг өөрт нь итгэгч хүүхдүүдийг Бурхан аль урдаас мэдээд та нарыг би сонгож авсан, та нарыг би өөрийнхөө хүүхдүүд болгоно гэж аль хэдийн төлөвлөсөн, тэр төлөвлөгөөнийхөө дагуу та бүхнийг өөр дээрээ дуудсан гэж хэлж. А ингэхдээ урдаас харсныхаа дагуу сүнсний ариусгалаар буюу ариун сүнсний ариусгалаар ариун сүнс та бүхнийг өөрлөгө дуудаж, өөрлөгө тусгайлан авсан. Учраас та бүхнийг өөр дээрээ авчирсан. Тэгээд Есүс Христэд дуулууртай байхын тулд бас түүний цусаар цацуулахын тулд та бүхнийг Бурхан сонгож авсан гэж. Энэ дээр Есүс Христэд бид нарыг дуулууртай байхын тулд сонгож авсан гэж байна. Тэгвэл итгэгч бидний дуудлагын нэг хэсэг маань ариун сүнсний ариусгалаар Бурхны урдаас мэдсэн мэдлэгийн дагуу дээрэс нь Есүс Христэд дуулууртай байхын тулд Бурхан биднийг энэ амьдралыг итгэлийн амьдрал руу дуудаж авсан. Тэгвэл та өөр дээрээ бас бодоорой. Би Есүс Христэд итгэж байгаа. Энэ итгэл дээрээ би Есүс Христэд хэр дуулууртай байгаа вэ гэж. Энэ загтлыг одоо энэ Паул Петрүү хэлсэнтэй Петр маш олон гүнзгий ухагтхуунуудыг ингээд яг нэг өгүүлбэр дотор ингээд шахаад бүгдийг нь оруулаад тэгэл ерөөсөө хилээд ингээд явчихж байгаа. Тэг бүгдээрийн задлах юм бол маш гүнзгий ойлголтууд байж байгаа. Тийм учраас энэ дотроо ялангуяа энэ загтлын ихэн дээр хэлж байгаа Бурхан эцэг ариун сүнс Есүс Христ гэдэг гурвалаа дурдгаж байгаа. Бурхны гурвал гурвалаа дурдгаж байгаа. А энэ гурвал бидний аврал, итгэлд гурвалаа бас оролцоотой гэдгийг мань хэлж өгж байгаа. Бидний итгэлийн амьдралд Бурхан өөрөө аль урдаас ажилласан, бас өнөөдөр ч гэсэн Бурхан биднийг Есүс Христэд дуулууртай байхын тулд сонгож авсан шүү гэж. За тэгээд дээрэс нь Петр хэлж байна. За нэгүсэл амар тайван нь та нарт улам ариун болох болтугай гэж загтлаа нээж. За тэгвэл өнөө Паулын юу Петрийн хэлж байгаа одоо гол хэсэг рүү цөмөр оръё. Загтлаа нээгээд хэлчлээ те хинт хандаж бичснэ хэлсэн. Одоо тэгвэл загтлыг загтлынхаа гол санаа руу одоо Петр орно. 3 дугаар шүлэлээс. Эзэн Есүс Христийн маань эцэг Бурхан магтагдах болтугай. Учир нь Бурхан өөрийн агуу өршөөлөөр үхэгчдээс амьдсан Есүс Христийн амьллаар биднийг амьд найдвар өөд мөхөшгүй бузартаагүй алга болохгүй харин та нарын төлөө тэнгэрт хадгалагдсан өв өөд дахин төрүүлсэн. Эцсийн үед ишлэгдэхэд бэлэн бөө авралын төлөө та нар итгэлээрээ Бурхны хүчээр хамгаалагдсан гэж. За энд яг төрүүлчихтэй адилхан маш гүнзгий ойлголтуудыг л ерөөс араараас нь дурдаад явчихж байгаа. За энэ дээр юу гэж хэлснийг харъя. Хамгийн түрүүнд Бурхан эцэг магтагдах болтугай. Яагаад Бурхан эцэг магтагдах болтугай гэж хэлж ийнэ гэвэл учир нь Бурхан өөрийн агуу өршөөлөөр та биднийг дахин төрүүлсэн гэж. Агуу өршөөлөөр. Тэгээ бидний аврал бол үнэндээ цэвэр Бурхны өршөөл.
Бидний аврал, бидний Есүс Христэд итгэж байгаа энэ итгэлийн амьдрал маань бидний өөрсдийн зүгээс хийх, бидний өөрсдийн зүгээс гүйцэлдүүлэх зүйл гэж огт байхгүй. За баярлалаа. Та өөрийнхөө амьдралыг эргээд хараарай. Энэ сууж байгаа олон хүмүүс Христэд итгэхэд нэлээ хэдэн жил болчихсон, зарим нь 10 гаруй жил болчихсон. За миний хувьд бас л үнэхээр эргээд итгэлийнхээ амьдралыг харах юм бол цэвэр бурхны өршөөл нэгүсэл байна. Миний өөрийн хийсэн гавья, миний өөрийн хийсэн одоо энэ бол би чадсан учраас би мундагтай хийсэн гэх юм огт байхгүй. Цэвэр эргээд харах юм бол үнэхээр бурхны нэгүслээр л явж байгаа гэдгийг ойлгодог. Тэгээ яг энэ дээр хэлсний дагуу та бидний аврал бол цэвэр бурхны өөрийн агуу өршөөлөөр байдаг. Та бидний амьдралд өөрсдийнхөө одоо авралын төлөө гүйцэлдүүлсэн, эсвэл өөрсдийнхөө авралын төлөө сайн ажил хийсэн, эсвэл сайн буян үйлдсэн гэдэг зүйл байхгүй. Бүх юм бурхны цэвэр өршөөлөөр явж байгаа. Та бид нар өнөөдөр амьд байгаа нь хүртэл бурхны өршөөл. Та бид нар өнөөдөр энд сууж байгаа нь хүртэл өөрөө бурхны өршөөл. Та өнөөдөр энд ирүүл, тэ? Хөл гартай бүрэн бүтэн амьсгалтай амьд байж байгаа нь өөрөө бурхны өршөөл. Бурхны үгийг сонсох хувь заяатай байна гэдэг нь өөрөө бас бурхны өршөөл. Тэм учраас бүгдээрээ өнөөдөр энд байгаагийн төлөө, өнөөдөр би амьд байгаагийн төлөө, өнөөдөр бурхны үгийг сонсоод байж байгаагийн төлөө, бас итгэлийн ахын дүүстэйгээ хамт байгаагийн төлөө, миний итгэлийн ахын дүүс хэцүү үед надад туслахад бэлэн ийм ах дүүс хамт олон ийм найз нарынхаа дунд байгаадаа бид нар бүгдээрээ баярлах хэрэгтэй. Яагаад гэвэл энэ бүхэн бүгдээрээ бурхны өршөөл. Бүх юм бурхны өршөөлөөр. Тэгэд энэ дээр хэлсний дагуу биднийг хоёр зүйлийн төлөө итгэлээр дахин төрүүлсэн гэж хэлж байгаа. Тэр итгэлээр дахин төрүүлсэн хоёр зүйл нь юу вэ гэвэл үхэгчдээс амилсан Есүс Христийн амиллаар биднийг амьд найдвар өөд дахин төрүүлсэн гэж. За тэгвэл биднийг дахин төрүүлсэн ихний зорилго нь тэгвэл биднийг амьд найдварын төлөө дахин төрүүлсэн гэж. Бидний найддаг найдвар маань амьд гэж хэлээд байна. Яагаад бидний итгэл бидний найдвар нь амьд юм бэ? Яагаад тэгвэл үхмэл гэдгээс ялгаатай юм бэ гэдгийг эндээс харж асууж болно. Яагаад вэ гэвэл Есүс Христ амьд учраас. Бидний итгэлээ тавьдаг, бидний найдвараа тавьдаг, бидний түшиг тулгуураа одоо болгодог эзэн маань өөрөө амьд учраас. Тийм учраас бидний амьд найдвар маань амьд байгаа. Та бодоод үзтээ. Таны залбирдаг, таны хашгиран залбирлаа өргөдөг бурхан чинь амьд биш байсан бол яах вэ? Зүгээр нэг чулуу, зүгээр нэг мод амьсгал байхгүй амьд биш. Бурхан гэдэг нэртэй боловч үнэн дээр амьд биш. Бурханд хэрвээ бид нар залбирлаа өргөдөг, бид нар найддаг, түшдэг, тулдаг байсан бол таны найдвар үнэндээ амьд биш болно. Харин тэгвэл бид нар өнөөдөр мод чулуунд итгэдэггүй, зүгээр нэг философийн ойлголтод тулгуурладаггүй, зүгээр нэг хиймэл зүйл бид нар найддаггүй. Харин үхлээс амилсан өнөөдөр амьд байгаа Тэнгэрт оршиж байгаа Есүс Христэд итгэдэг. Тийм учраас бидний найдвар амьд байна. Харин тэгвэл ийм амьд найдварт бид нар итгэлээ тавьдаг учраас бидний залбирал амьд байдаг. Бидний залбирал бурхан сонсдог, бидний залбирал бурхан өөрөө хариулдаг. Яагаад гэвэл эзэн амьд учраас. Бидний найдвараа тавьдаг эзэн өөрөө үхлээс амьдсан өнөөдөрч амьд байгаа учраас бидний найдвар амьд. Тэгвэл биднийг энэ амьд найдварын төлөө биднийг дахин төрүүлсэн гэж. Хоёрдугаарт нь мөхөшгүй, бузартаагүй, алга болохгүй, харин таанарын төлөө Тэнгэрт хадгалагдсан өв өөд дахин төрүүлсэн гэж. За бидний өмнө нь судалж исэн Филиппо хотын бичсэн загтлаар бас яг энэ ойлголт гараад өнгөрсөн. Таанар Тэнгэрт шагналыг авах болно гэсэн. Санж байна уу?
Бид нар эзэнд ямар сэтгэлээр, ямар чанартайгаар үйлчлэн тэр хэмжээгээр бид нар эзнээс шагналаа авна гэж. Хэрвээ бид нар эзэнд цэвэр зүрх сэтгэлээр, чин сэтгэлээсээ хайраар бүр зориулалтаар үйлчлэх юм бол эзнээс бид нар агуу шагналыг авах болно. Түл яг энэ дээр хэлснээр биднийг яагаад эзэн дахин төрүүлсэн бэ гэдгийн хоёр дахь шалтгааныг нэнт хэлж байна. Та нарын авах шагналын төлөө эзэн та нарыг төрүүлсэн, дахин төрүүлсэн. Тэр шагнал чинь ямар вэ гэхлээр мөхөхгүй, бузартахгүй, алга болохгүй, харин та нарын төлөө тэнгэрт хадгалагдаж байгаа өв өөд. Тэр өвийн төлөө эзэн бид нарыг дахин төрүүлсэн гэж. Есүс бас хэлдэг те, та нар энэ дэлхийд л битгий хөрөнгө хураа, харин тэнгэрт байх хинч хулгайлахгүй, хорхоо идэж муутахгүй, хороохгүй тэр шагналыг авахын төлөө харин эзэнд үйлчлээрэй гэж хэлдэг. Тэгвэл яг энэ дээр энэ адилхан зүйлийг хэлж байна. Та нарт мөхөхгүй, бузартахгүй, алга болохгүй тэнгэрт та нарын төлөө хадгалагдаж байгаа тэр өвий чинь төлөө та нарыг эзэн дахин төрүүлсэн юм шүү. Тэгвэл бид нар эзэнд үйлчлж явахдаа би зүгээр л нэг хов хоосон зүйлийн төлөө үйлчлээд байгаа биш. Харин би чин сэтгэлээсээ, цэвэр зүрх сэтгэлээр, зориулалттайгаар эзэнд бүр хайраар үйлчлэх юм бол тэрнийхээ төлөө бид нар өвийг авах болно, өв буюу шагналыг авах болно гэж хэлж. Тэгвэл та эзэнд үйлчлж явахдаа магадгүй заримдаа таны хийж байгаа үйлчлэлийг, таны цуглаандаа хийж байгаа эсвэл бусдын төлөө гаргаж байгаа зүтгэлийг хинч үнэлэхгүй, хинч сайн байна гэж хэлэхгүй, хинч танд баярлаа гэж хэлэхгүй байж магадгүй. Ялангуяа удирдахч хүмүүс тийм байдаг. Удирдахч хүмүүс ер нь хүмүүс баярлаа гэж хэлэх нь ховор байдаг. Тэгсэн ч гэсэн харин та яг энэ үгийг санаарай. Эзнээс би шагналаа авах болно. Эзэн намайг өөрөө сайн байна. Миний итгэмжит зарц, миний хүү, миний охин гэж эзэн намайг шагнах болно. Тэр шагнал нь өөрөө зүгээр нэг муудаа дуусаад идээд хороогоо дуусчдаг хорогддог шагнал биш. Харин энд юу гэж хэлж байна? Мөхөхгүй, бузартахгүй, алга болохгүй. Харин та нарт тэнгэрт хадгалагдаж байгаа тийм шагналыг та нар авах болно. Тийм учраас эзнээс саашаалыг авахын төлөө, эзнээс урмын үгийг авахын төлөө та бүхэн үйлчлээрэй гэсэн үг. За цааш нь харъя. Эцсийн үед илчлэгдэхэд бэлэн бүү авралын төлөө та нар итгэлээрээ бурхны хүчээр хамгаалагдсан ажээ гэж. За энэ дахиад маш агуу зүйлийг нэг өгүүлбэр дотор хэлж байгаа. Юу хэлээд вэ? Авралын төлөө та нар итгэлээрээ бурхны хүчээр хамгаалагдсан байна гэж. Заримдаа бид нар ингэж боддог. Би хизээ нэгэн цагт итгэлээ орхиод, итгэлээ хаяад, оо би тэгэл тэнж төөрөөд алга болчихлоо гэж айдаг. Та тэгж бодож ирсэн үү? За би өнөөдөр яг итгээд байна. Өнөөдөр би эзний замаар явах гээд оролдоод байна. Гэтэ нэг өдөр би магадгүй тэнж төөрөөд ингэ нэг буруу замаар буцаж ороод нөгөө буцаж харанхуй амьдрал руугаа, гим нүгэлтэй амьдрал руугаа буцаад орчих вий гэж айдаг тийм үе байдаг. Харин тэгвэл энд юу гэж хэлж байна? Авралын төлөө та нарын итгэлээрээ бурхны хүчээр та нарын итгэл хамгаалагдсан гэж хэлж байна. Нэгэсэндээ биднэрт өгсөн итгэлийг бурхан өөрөө өөрийнхөө хүчээр хамгаалж идэг гэсэн. Би дахиад хэлье. Итгэлийг бурхан биднэрт өөрөө бэлэг болгож өгсөн. Тэр итгэлийг бурхан өөрөө хүчээрээ хамгаалж идэг гэж хэлж байна. Тэгвэл итгэл маань надаас нэх айхтар, мэдээж би тэр итгэлийг өгсөн итгэлийг би хадгалах нь миний үүрэг боловч харин тэр итгэл маань хэр бат бих байх вэ гэдэг асуудал бол надаас хамаарахгүй харин бурхнаас хамаарх нь. Бурхнаас яаж хамаарх вэ гэхээр бурхны хүчээс хамаар. Бурхан хэр зэрэг хүчтэй юм? Жохон сул бурхан уу, жохон дорой бурхан уу, заримдаа ялаал, заримдаа ялагдаад идэг бурхан уу? Заримдаа нэг жоохон хүчтэй юм шиг, заримдаа эсвэл сулч юм шиг тийм бурхан уу? Үгүй. Библийн бурхан бол агуу хүчтэй, бүхнийг чаддаг, бүхнийг мэддэг, хаа сайгүй оршигч бурхан гэж хэлдэг. Тэгвэл тэр бурхан өөрөө бидний итгэлийг хамгаалж идэг гэж энд хэлж байна.
Тэгвэл бид нэр түүний түрүүний нөгөө айдсыг хаях хэрэгтэй гэсэн үг. Би хизээ нэгэн цагт итгэлээс холдчихвол уу гэж өөрөө өөрөөсөө айх хэрэггүй. Харин танд итгэл байгаа бол эзэн надад энэ итгэлийг өгсөн бол эзэн энэ итгэлийг өөрөө хамгаалах юм байна гэж энэ дээр хэлж байна. Бурхан хүчээрээ та нарын итгэлийг хамгаалах болно гэж. Тэгвэл миний өнөөдрийн номлоос хэлэх ихний гол зүйл маань юу вэ гэвэл бидний аврал Христийн амлалтаар өгөгдсөн амьд найдварт суурилдаг юма гэдгийг би хэлмээр. Дахиад хэле. Бидний аврал Христийн амлалтаар өгөгдсөн амьд найдварт суурилдаг. Яагаад бидний найдвар амьд вэ гэвэл Есүс амьд учраас. Тэгвэл бидний итгэл яагаад бат бөх вэ гэвэл Бурхан өөрөө миний итгэлийг хамгаалж идэг учраас. Бурхан өөрөө найдвартай учраас, Бурхан өөрөө итгэмжтэй учраас Бурхан надад өгсөн итгэлээ Бурхан өөрөө хамгаална гэж энд хэлж байна. Тэгвэл та өнөөдөр энэ цагаас хойш эзний тэр нэгүсэл, эзний өршөөл хайраараа өгсөн тэр итгэлийн төлөө талархаарай. Яагаад гэвэл эзэн өгсөн тэр итгэлээ эцсийн мөч хүртэл өөрөө хамгаалах болно, өөрөө тэрийг бидний төлөө бид нар шагналаа хүлээж авах хүртэл итгэмжтэй байх болно. За цааш нь харъя. 6-аас хэдийгээр та нар одоо түр зуурын бас шаардлагатай бол элдвийн сорилтод зовж байгаа ч үүндээ үлэмж баярладаг. Ингэснээр итгэлийн чин шалгуур галаар шалгагдах. Мөхөх алтнаас ч илүү үнэтэй байж Есүс Христийн ишлэл дээр магтаал, алдар, хүндэтгэлд хүрэх юм а. Та нар түүнийг хараагүй ч түүнийг хайрладаг. Идүүгөө та нар түүнийг харахгүй байгаа ч түүнд итгэдэг. Та нар хэлхийн аргагүй алдраар дүүрэн баяр хөөрөөр ихэд баярладаг. Ингэхдээ та нар итгэлийнхээ үр дүнд сэтгэлийн авралыг олж авч байна. За энэ дээр яг энэ захидлыг хүлээж авж байгаа хүмүүс маань итгэлийн нилэн сорилтонд орсон гэдгийг бид нэс харж болж байна. Магадгүй тэд нар зодож, занчулж, нилэн хүн байдалд орсон баг. Хавчигдж, хөөгдөж, нэг газраас нөгөө газар руу зүхтэж итгэлийн хувьд үнэхээр би Есүст итгэсэн энэ итгэлээсээ болж би ингээд хавчигдаад ах уу эсвэл би болох уу гэдэг сорилтонд хүртэл эдгээр орж ирсэн гэсэн үг. Магадгүй та ч гэсэн тийм сорилттой тулж ирсэн байж магадгүй. Би Есүст итгэлээ гэдэг энэ итгэлээсээ болж би өмнө нь найзлдаг байсан найз нараасаа би салах уу? Эсвэл тэд нар намайг хаяад өө энэ Есүсийнх болчихсон гэд намайг надаас зайга авчихсан тэгвэл би буцаад харин тэр найз нартайгаа нийлэх үү? Эсвэл би урд нь хийдэг байсан юм а би хийж чадахгүй юм шиг болчихлоо. Тэгвэл би энэ итгэлээ би яах уу гэж та эргэлдэж ирсэн байж магадгүй. Эсвэл итгэлээсээ болж хүмүүс таныг өө энэ Есүсийн тэнэг, Есүсийн мангарч гэдэг юм уу? Эсвэл энэ улаан Есүс чинь болчихсон гэд таныг янз янзаар хилж ийсэн, хавчж ийсэн, эсвэл ажлаасаа хүртэл халагж ийсэн байж магадгүй. А гэхдээ энд хэлэхдээ Петр тийм хүмүүст юу гэж хандаж хэлсэн нь харъя. Одоо та нарын үзэж амсаж байгаа сорилт бол түр зуурын бас шаардлагатай бол элдвийн сорилтод зовж байгаа ч харин та нар үүндээ үлэмж баярладаг гэж хэлж. Хэрвээ та Есүс итгэдэг итгэлээсээ болж соригдчих байгаа, итгэлээсээ болж хавчигдчих байгаа бол энд юу гэж хэлж байна гэвэл баярлаарай гэж байна. Баярлаарай. Тэгээ энэ дэр итгэлийг энэ сорилтыг нэг зүйлтэй зүйрлсэн ба. За итгэлийг алтыг цэвэршүүлдэг тэр процесстэй зүйрлсэн ба. Алтыг яагаад цэвэршүүлдгийг та мэдэх үү? Алт ингээд байглаас олдохдоо 99.99% цэвэр алт гарч ирдэг үү? За бид нар дээр нэг нөгөө хиний Нямбат Мөгөө хоёрын амьдралын гэрчлэлийг сонсч байхдаа тэр алт яаж угаадаг тухай жоохон мэдлэг, анхны мэдлэг олж авсан. Алт ер нь одоо байглаас альва үнэт металл цэврээрээ олдно гэдэг маш ховор. Ялангуяа бүр цэврийн цэврээрээ бүр 99%, за 100% гэж ер нь бол бараг байдаггүй бах. 99.99%-аар дандаа ярддаг. Тэгж олдно гэж байдаггүй. Харин тэгвэл тэр 99.99%-ийн алтыг гаргаж авахын тулд маш их процесс явагддаг.
Та хэр интернетээр ороо те алт цэвэршүүлэгч гэдэг юм уу эсвэл англиарч вэ германарч вэ ингээд хайх юм бол бүх процессыг ингээд видеогоор бичсэн зөндөө олон бичлэгүүд гарч ирнэ. Тэгээ тэрэн дотор алтыг цэвэршүүлэхдээ маш өндөр температуртаа галаар хайлуулдаг. Яагаад тэгдэг вэ? Та мэдвгүй. Яагаад өндөр температуртаа галаар хайлуулдаг вэ? Аа, яг зөв. Хогийг нь тэр алттай байгаа цуг байгаа хогийг ялахын тулд. Тэгвэл алт байна, хажууд нь бас хог байгаа байхгүй юу? Хог шаар хэрэггүй юм байна. Тэрийг нь хайлуулахын тулд, тэрийг нь гаргахын тулд, тэрийг нь ялахын тулд тэр өндөр температуртай хайлуулах процессор заавал оруулдаг. Тэгжиж цэвэр алтаа гаргаж ирдэг. Хэрвээ тэгэхгүй бол тэр нөгөө алт чинь өөрөө хогтойгоо хэвээрэл байна. Яг энтэй адилхан бидний итгэлийг бурхан чи би чамд өгсөн энэ итгэлийг чи өөр юм болгохын тулд чи жоохон галаар явах хэрэгтэй гэдэг. Тэр итгэлийг чи өөр юм болгохын тулд чиний амьдрал байгаа хог навшийг би гаргамаар байна. Чиний амьдрал байгаа хэрэггүй зүйлсийг би шатаамаар байна. Хэрэггүй зүйлсийг би өндөр температураар жоохон хайлуулж агаад гаргаад чиний амьдралд харин би цэврийг нь үлдээмээр байна. Цэвэр алтыг чи өөрийн итгэлийг өөр юм болгооч гэж эзэн бурхан биднийг хүсдэг. Тэгээ биднийг заримдаа галын баптизм гэж хэлдэг тийм зүйлээр бурхан биднийг явуулдаг. Яг тэгэх дундаа бурханы зориглон тэгвэл биднийг зовоохын тулд биш. Биднийг тарчлахын тулд биш, харин бидний итгэлийг цэвэр болгохын тулд. Яг бид нар зөвхөн эзэнд найдаж сурахын тулд эзэн биднийг галаар оруулдаг. Бид нар өөрийнхөө хүчнд биш, тэ? Бусдад биш, өөрийнхөө чадвартай биш, өөрийнхөө мэдлэг чадвартай, эсвэл өөрийнхөө бодол одоо мөнгө хөрөнгөндөө ч юм уу, эсвэл өөрийнхөө байр суурьндаа, эсвэл ажил төрөлдөө тийм зүйлд найдах биш. Зөвхөн эзэн найдаж сурахын тулд эзэн биднийг галаар оруулдаг. Тэгэ галаар оруулахдаа за минийхүү миний охин чиний найдаад байгаа мөнгө ч биш ээ. Мөнгө чиний найдвар болж чадахгүй. За дараагийнх нь чиний найдаад байгаа тэр бусад хүмүүс чинь найз нөхөд чинь чиний мөнхийн найдвар биш ээ. Би чиний найдвар. Би чиний төшөлт дулгуур гэж ойлгуулахын тулд бурханд бас тэднийг холдуулдаг. Иймэрхүү байдлаар бурхан бидний амьдралыг итгэлийг мань цэвэр болгохын тулд янз бүрийн сорилтыг бид нар зөвшөөрдөг. Тэгээд тэр бүхний эцэс бидний эцэс. Итгэл мань өөрөө цэвэр болдог. Цэвэр болно гэдэг нь зөвхөн эзэнд найдаж сурсан итгэлийг хэлээд байгаа. Зөвхөн бурхан найдаж сурсан итгэлийг. Би өөрийнхөө хүчнээр биш, бусдад биш. Библиэлд хэлдэг. Зарим хүмүүс мориндөө найддаг, харин би эзэнд найднаа гэж хэлдэг. Морин найдна гэдэг нь те мориныхоо чадвартай, хүч чадалтай, айрамдаа найдаж чаа гэсэн үг. Харин бид нар бол эзэнд найднаа. Яагаад гэвэл эзэн бол миний найдвар. Эзэн өөрөө өнөөдөр амьд учраас миний амьд найдвар амьд. За тэгээ энэ дээр эднийг Петр юу гэж хэлсэн бэ гэвэл та нарын итгэл бол галаар шалгагдах мөхөх алтнаас ч илүү үн цэнтэй шүү гэж хэлж байгаа. Тэгээд тэр итгэл чинь үн цэнтэй учраас Есүс Христийг ишлэл дээр нэгэсэндээ Есүс Христ эргэж ирэхэд та нар тэр итгэл чинь та нарыг магтаал алдар хүндэтгэлд хүргэх болно. Та нар түүнийг хараагүй ч түүнийг хайрладаг. Идүүгөө та нар түүнийг харахгүй байгаа ч түүнд итгэдэг. Өнөөдөр та бид нар Есүсийг харж гэнэ үү? Есүс өнөөдөр бидний нүдэнд харагдахаар та бидний дунд байна уу? Яг нүдэнд харагдахаар байхгүй, а гэхдээ байгаа. Бид нар эзний нүдээрээ харахгүй байгаа ч, яг энэ махан биеийн нүдээрээ харахгүй байгаа ч бид нар эзэнд итгэдэг. Махан биеийн нүдээрээ харж чадахгүй байгаа ч гэсэн эзнийг бид нар хайрладаг гэж энэ хэлж байгаа. Та эзнийг хайрладаг уу? Та эзэнд итгэдэг үү? Хэрвээ эзнийг хайрладаг чин сэтгэлээсээ би эзнийг хайрладаг аа. Би эзэнд итгэдэг гэж хэлж чадж байгаа бол таны итгэл бодит байна гэсэн үг. Хэрвээ би эзнийг арай л хайрлаж чадахгүй, би тэр харахгүй юм чи яаж хайрлах юм бэ? Би харахгүй юм чи яаж найдвараа тавих юм бэ? Би харахгүй байгаа юм чи би яаж бодтой гэж мэдхийм бэ гэж эргэлзэж байгаа бол
та эзнийг улам илүү эрэлхийлээрэ. Эзнийг улам илүү ирж хаагараа гэж би хэлнэ. Тэгээд та нэгэн өдөр харахгүй ч гэсэн хайрладаг, харахгүй ч гэсэн харин түнд итгэдэг болж чадна. Тэн дээр хэлсэн байна. Та нар хэлхийн аргагүй алдраар дүүрэн баяр хөөрөөр ихэд баярладаг. Энэ хүмүүс эзнийг харахгүй байгаа ч гэсэн юу гэж байна? Маш их баяр хөөртэй байдаг гэж. Яагаад вэ? Яагаад гэвэл итгэл нь найдварын амьд учраас тэд нар эзэнд амьд эзэнд итгэдэг, итгэл нь жинхэнэ бодтой нөгөө галаар шалгагдаад сорилтын дундуур ороод гараад эзэн үнэхээр амьд, эзэн үнэхээр байдаг гэдгийг харсан гэдгийг хэлж чаддаг учраас эзэнд итгэдэг, эзнийг хайрладаг бас баяр хөөрөөр дүүрэн байдаг гэж. Тэгвэл жинхэнэ итгэлийн шинж тэмдгүүдийг эндээс бид нар харж байна. Жинхэнэ итгэл бол эзнийг хайрладаг гэсэн. Жинхэнэ итгэл эзэнд найддаг гэсэн. Жинхэнэ итгэл бас баяр хөөрөөр дүүрэн байдаг. За энэ баяр хөөр гэдгийг зөвхөн зүгээр нэг сэтгэлийн хөдлөлтэй үргэлж баяр хөөртэй байх тухайда байхаас илүүгээр сэтгэлийнхаа гүнд, зүрхнийхаа гүнд баяр хөөртэй байд. Хичээ хэдийн амьдрал эргэн тойронд хэцүү байсан ч гэсэн асуудал бэрхшээлтэй байсан ч гэсэн сэтгэлийнхаа гүнд амар тайван байхыг. Сэтгэлийнхаа гүнд нэгэн өдөр би эзэнтэйгээ хамт байна гэсэн тэр найдвар байгаа учраас баяр хөөргийг мэдэрч идэг. Тэр итгэлийг энд ярьж байгаа. За тэгвэл эндээсээ бидний ойлгох хоёр дахь зүйл маань юу вэ гэвэл сорилтоор шалгагдсан итгэл үн цэнтэй байдгийн шүү. Тэгвэл та өөрийнхөө итгэлийг цэвэр болгоё гэвэл эзнээс ирж байгаа сорилтонд битгий нэцаарай. Эзнээс ирж байгаа сорилтонд харин ч баярлаарай. Яагаад гэвэл та нэг жоохон галаар ороод хог новчносоо жоохон салах нэ гэж бодоорой. Тэнд хэрэггүй цаашид хамт зуралдаад байх шаардлагагүй зүйлсээс одоо би салах гэж байгаа юм байна. Эзэн намайг цэвэрлэх гэж байгаа юм байна. Эзэн намайг жоохон ариусгах гэж байгаа учраас за би энэ сорилтонд харин баярлаа гэж эзэнд найдараа, эзэн талархаарай. За чааш нь 10 дугаар эшлээс харъя. Энэхүү авралын тухайд гэвэл та нарт ирэх нэгүслийн тухай иш үзүүлсгэсэн иш үзүүлэгчд анхааралтай судалж лавлан өөрсдөд нь байсан Христийн сүнс хим болон аль үеиг заасныг нягтлж үзчихэ гэж. За энэ хэсгийн гол санаа нь юу вэ гэвэл Есүс Христийн ирэхээс өмнө хуучин гэрээний үед байсан иш үзүүлэгчд, хуучин гэрээний үед Бурхны үгийг дамжуулж исэн хүмүүс Есүс Христийн ирнэ гэдгийг мэдчихсэн гэсэн. Тэгж мэдхтээ за энэ хизээ болох юм бол хин гэдэг хүнээр яаж болох юм бол яаж биелэх юм болоо гэж Бурхны үгийг судалж исэн, тунгааж исэн гэсэн. Есүс Христийн мэндэлсэн баярын өмнөх бүтэн сайдэр би нэг номлол хийсэн санаж байна уу? Ямар сэдвээр номлол байлаа? За 1 7 оног ухралаа, 2 7 оног ухралаа, 3 7 оног ухралаа санаж байна уу? За тэр номлол юу байсан бэ гэвэл Христийг энэ дэлхий дээр мэнлэх тухай хуучин гэрээний үеийн зөгнөлүүд, иш үзүүлгүүдийн тухай байсан. Одоо санаж байна уу? Библиэл дээр 300 гаруй том, жижиг, зарим нь маш тодорхой, зарим нь нэлээд бүдэг олон иш үзүүлэг байдаг. Тэднэр нь бүгдээрээ Есүс Христийн ирэх тухай байсан. Тэгвэл тэднэрийн тухай мэдээд нэгсэндээ Есүс Христ аврагч, тэр Машиах, тэр тослогдсон нэгэн, тэр Христ ирэх юм байна гэдгийг хуучин гэрээний иш үзүүлэгчд мэдчихсэн гэдгийг энэ хэлээд байна. Тэгж эдгээр мэдхтээ за хизээ болох юм бол гэж Бурхны үгийг тунгааж исэн. За Даниэлээс бид нар жишээ авч болно. Жишээлбэл за яг хизээ болох уу гэж. За тэгээд шинэ гэрээний үед ч гэсэн Есүс Христийг төрхийн дөнгөж өмнөхөн хүртэл Симон гэдэг хүнд Бурхан чи миний илгээсэн аврагчийг хараад нүд аних болно гэж хэлжсэн. Тэр амлалт нүдэн дээр нь биелэгдэжсэн. Тэгээд яг тэрэн шиг одоо энд хилээд байгаа гол санаа нь энэ бас л нөгөө нэг нилийн гүнзгий гүнзгий ухагтхуунтай юмнуудыг үгнүүд ингээд хоорондоо маш нягт ингээд шигүү бичигдээд ойл бичсэн учраас ингээд нилийн задлах хэрэгтэй байгаа. Гол санаа нь тэгвэл хуучин гэрээний үеийн иш үзүүлэгчд Есүс Христийн хизээ ирэх юм болоо гэж хүлээж исэн. Дээрээс нь бүр тэр сүүлийн 13 дугаар эшлэлд хэлж байгаа. Тэнгэр элч нар ч үүнийг харахыг хүсдэг. Нэгэсэндээ
Хүмүүс хүртэл хизээ Есүс ирэх юм болоо гэж хичээж судалж байсан. Дээрэс нь тэнгэр элч нар хүртэл Есүс Христ хизээ ирэх юм болоо гэж хүлээж ирсэн гэсэн. Тэгээд эдгээр ингэж байхдаа хинд үйлчилсэн бэ гэвэл өөрөө өөртөө үйлчилж байгаагүй. Харин энэ зартлыг хүлээж авсан та нарын төлөө үйлчилж ирсэн юм а гэж хэлж байгаа. Та нар эндээс зүмээр харъя. Иш үзүүлэгчэд өөртөдөө бус харин та нарт үйлчилж байсан болох нь тэдэнд өөртөд нь илчлэгдсэн юм а гэж. Тэгвэл иш үзүүлэгчэд Есүс Христийн тухай судалж байхдаа өөрөө өөртөөхөө төлөө биш харин хожмын үеийнхэнд дараагийн үеийнхнийхээ төлөө Есүс Христийг судалж байсан гэсэн. Өнөөдөр ч гэсэн бид нар адилхан. Энэ дэлхийн хүмүүсийн амьдралын зарчим ч гэсэн бид нар үнэндээ өөрөө өөрийнхөө төлөө амьдарч байгаа юм шиг боловч ялангуяа гэр бүлтэй хүмүүсийн хувьд монголчууд би өнөөдөр үр хүүхдийнхээ төлөө л амьд явж байна гэж хэллээ. Тийм утгатай үг хэллэг зөндөө байдаг. Үр хүүхдийнхээ төлөө би өнөөдөр зүтгэж байна. Би өнөөдөр үр хүүхдийнхээ төлөө би юу ч хийхэд бэлэн байна. Ямар ч золиосыг хийхэд, ямар ч хэцүү нөхцөл байдлыг туулахд би бэлэн байна гэсэн утгатай үгээр маш их ярьдаг. Тэгвэл яг тэрнтэй адилхан өнөөдөр ч гэсэн бидний итгэлийн амьдрал зөвхөн бидний төлөө биш. Би дахиад хэле. Бидний итгэлийн амьдрал зөвхөн миний итгэлийн төлөө биш. Харин миний итгэлийн амьдрал бол миний үр хүүхдүүдийн, тэдний үр хүүхдүүдийн дараа дараагийн үеийн төлөө бид нар үйлчилж идэг. Миний итгэл магадгүй надаар дуусах. Харин гэтэл тэгээд би зөвхөн өөрийнхөө итгэлийг зөвхөн өөрөө л дуусгаж ивэл дэндүү харамсалтай. Харин тэгвэл бидний итгэлийн амьдрал маань миний хүүхдүүд, хүүхдүүдийн хүүхдүүд дараа дараагийн үеийн төлөө үйлчлэх ёстой. Амьдралын зарчим ч юм байдаг. Тэгвэл бас бидний сүнслэг амьдрал ч гэсэн бас яг тийм л байх учиртай гэсэн үг. Тийм учраас бүгдээрээ эзэнд итгэж байгаа энэ амьдралаа нөгөө нэг агуу шагналыг хүлээж авахын төлөө зоригтой, итгэлтэй, итгэмжтэй, хариуцлагатай эзнийг харахгүй байгаа ч гэсэн эзнийг хайрлсан хിവэрээ, эзнийг харахгүй байгаа ч гэсэн эзэнд итгэсэн хിവэрээ эзэнд баяр хөөрөөр дүүрэн амьдрахтаа за би эзнээс шагналаа аавна, а бас би дараа дараагийнхаа үеийн төлөө үйлчилж байгаа шүү гэдэг сэтгэлээр цөмөрөө эзэнд үйлчилцгээе. Эзэндээ найдцгаая. Тэгээ би нэгэн түүхийг энд хуваалцъя. Америкийн Мейн гэдэг мужаас Бостон орох нэгэн онгоц нисчээсэн байна. Тэгээ энэ түүх болохоор 1991 оны 149-р дугаарт нь одоо хэвлэгдсэн нэг журнал дээр хэвлэгдсэн түүх ба. Энэ жижиг онгоц хөөрснийхаа дараа арын хэсэгт нэлээд их чимээ гараад ирсэн байна л да. Тэнгүүд нь тэр онгоцны нисгэгч Хенри Демзи гэдэг хүн босч очоод юун чимээвэ гэд онгоцны хойш очоод харсан чинь хаалга дутуу хаагдсан учраас хаалга нь юу нисэж явах үед онгоогоод дэлгэцсэн. Тэгээд тэрнээсээ болоод маш их чимээ гарч ирсэн. Тэгээд нөгөө ойртод очисон чинь өөрөө салхинда сорогдоод хаалганы гадагшаа шидэгцсэн. Тэгэнгүүт нөгөө суудлаасаа босоод явсан нисэгчийн туслах нисэгч нь нөгөө нисэгчийг ирэхгүй байсныг хүлээж хүлээж байгаа сүлдээ за яг ард нэгэн болохоо байсан байна гэд одоо аюулын буулт хийсэн байна. Одоо яаралтай буулт хийсэн. Тэгээд дохоогоор радиогоор тий за манай нисэгч хаалгаар юм уу гадагшаа нэг унчих шиг боллоо. Тэгээд дохоо өгөөд тэгээд газардсан. Тэгээд газардхын тулд хамгийн ойрхон буудлаас зөвшөөрөл аваад тэгээд эргэн тойрны далаад за нисэгчийг хайж эхлэрээ гэсэн эрэл хайгуулын хүсэлтийг өгсөн ба. Тэгээд онгоц газарсны дараа нисэгч Хенриг харин хайх ажил зогссон. Яаг зогссон бэ гэвэл тэр Хенри онгоцны хаалга онгорхоо хаалгаар сорогдоод гарч явахдаа яг нэг бариулаас зуурч чадсан ба. Тэгээд тэр бариулааса байрсаар байгаад онгоц 1300 метрийн өндрөөс
цагт 320 км цагийн хурдтайгаар нисч хахад зуурсаар байгаад 10 минут зуурсаар байгаад тэгэд онгоц нөгөө яаралтай буусны дараагаар тэр барьвлаас одоо зуурсан байгааг нь олж хараад тэгээ гаргаж одоо аварч ийдсэн ба. Тэгээд яг онгоц газардахад өөрийгөө бас хамгаалаад аваа ослгүй бууж чадсан. Тэгээд мэдээж нөгөө гар нь амар хөлдсөн. Тэр чинь маш хүйтэн байгаа шүү дээ дээр. Тэгээд тэр гарыг нь салах гэж нилээм болсон гэж. Гэхдээ ямар ч байсан тэр хүн амьд гарч чадсан, аврагдсан. Тэгвэл энэ бол яг бодтой төг. Тэгвэл заримдаа бидний амьдралд хэцүү юм шиг, тавмаар байгаа юм шиг, тэ. Гэхдээ л зурх ёстой тийм цаг үе байдаг. Тэгвэл яг бидний итгэл бас яг тийм. Бид нар итгэлийн амьдралдаа зураад байх хэвээр. Яагаад гэвэл бидний итгэлийг бурхан өөрөө хамгаалж байдаг. Энэ аврагч, энэ нисгч хамгаалагдсан шиг бурхан өөрөө бидний энд хэлсэнтэй бидний итгэлийг бурхан өөрөө хамгаалж байдаг. Бурхан өөрөө эцсийн мөч хүртэл бурхан биднийг өөрөө хамгаалах учраас бидний хувьд хийх цорын ганц зүйл маань бурхандаа л найдах хэрэгтэй. Үргэлжлүүлээд найдсаар байх хэрэгтэй, итгэсээр байх хэрэгтэй, бурхандаа төшөглсээр л байх хэрэгтэй. Тэгсэн үед бурхан үнэхээр бидний ажилд, бидний амьдралд бурхан ажиллаа хийн, бидний итгэл тэгээ эцсдээ үр дүнд хэрнэ. Тэр үр дүн нь юу вэ гэвэл аврал. Тэгэд Петрийн хэлж байгаа энэ загтлын яг энэ хэсгийн гол санаа юу вэ гэвэл та бүхэн таныг ирээдүйд авралд хүргэх итгэл чинь маш үнцэнтэй шүү. Тэр үнцэнтэй итгэлээ битгий хаяараа харин зуурсаар байгаараа. Тэгээ бурхан таны итгэлийг шагнах болно. Тэр шагналт чинь мөхөхгүй, алга болохгүй, холгоо хорхоо өд хорхоо идэж муутахгүй тийм шагналт та бидний хүлээж байгаа шүү. Тэгээд эзэн өөрөө бидний итгэлийг хамгаалж идэг. Тийм найдвартай, итгэмжтэй эзэн учраас итгэлээсээ зуураарай. Итгэлээсээ бариарай. Тэгээд би та бүхнийг хэлье. Тэгээд магадгүй зарим нь бол дөнгөж Иесус Христийг таньж мэдхгээд энэ яадаг ийдэг зүйл вэ гэд хайж байгаа. Харин энэ үед ч гэсэн жижигхэн зүйлээс ахуулаад амьдралынхаа хэрэгцээнээс ахуулаад жижигхэн зүйлээр ч гэсэн эзэнд найдад үзээрэй. Найдад эзнээс гуй залбир, тэгээ эзний хүчийг, эзний нэгүслийг, эзний өршөөлийг та бүхэн харах болноо. Эзэн бол үнэхээр амьд бурхан. Эзэн үнэхээр та бидний амьдралыг, та бидний хувийн амьдралыг мэддэг, сонсдог бурхан. Тэгээд үнэхээр энэ бол бурхны нэгүсэл бас нөгөө талаас бурхан үнэхээр бидний амьдралын жижиг зүйл болгоно анхаарал тавьдаг, жижиг зүйл болгоно бас бид нарт үнэхээр тусалдаг бурхан шүү. Бидний хувьчилсан амьдралын харилцаанд, амьдралын асуудал болгоно анхаарал тавьдаг гайхамшигтай бурхан. Тэгээд тийм учраас би ялангуяа шин шинэтер хүмүүсийг би бурханд хандан найдвараа тавиараа, залбираараа, гуугараа. Тэг мэдээж бурханаас энэ бүхнийг харахтаа та итгэлч нь өснө. Бурхан ямар гайхамшигтай, энэ амьд бурхан юм бэ. Бидний залбираад байгаа энэ бурхан бол амьд байна гэдгийг харах болно. Тэгээ бидний яг энэ сайн хэлсний дагуу бидний найдвар бол амьд. Яагаад амьд вэ? Есүс Христ амьд учраас. Бид нар амьд эзэнд хандан залбирдаг учраас амьд байгаа. Хэрвээ бидний найддаг бурхан маань аль хэдийн үхээ дууссан ингээд тэ оршуулгадаад ингээд түүхэн дууссан тийм бурхан байсан бол ямар өрөвдөлтэй вэ? Харин Есүс Христ бол өнөөдөр амьд учраас бид нар амьд эзэнд амьд найдвартай амьдардаг. Амен. Тэгээ бүгдээрээ хамтаа залбираа. Эзэн бурхан минь танд үнэхээр баярлалаа. Таны нэгүсэл, өршөөл, авралын төлөө. Тэгээ энэ хэлсний дараа үнэхээр та биднийг өршөөлөөр аварсан. Бид нар танаас ямарч өршөөл, нэгүсэл, уучлалыг хүртэх зогсгүй хүмүүс. Харин та биднийг цэвэр өршөөлөөр, цэвэр нэгүсдээр, цэвэр хайраараа та биднийг аварсан. Есүс танд баярлалаа. Эзэн бурхан минь үнэхээр таны гайхамшигтай ажлын төлөө, гайхамшигтай авралын төлөө тань талархая эзэн минь. Тэгэд бид нар та бидэнд бас амьд найдварыг өгдөгт, амьд итгэлийг өгдөгт баярлалаа. Яагаад гэвэл Есүс та өнөөдөр амьд. Та өнөөдөр амьд байгаа учраас бидний залбирлыг сонсдог, та өнөөдөр бидэртэй харьцдаг, биднийг дагуулдаг, чиглүүлдэг, биднийг та хөтөлдөг агуу эзэн. Есүс эзэн минь тань үнэхээр баярлалаа. Тэгээд бид нар итгэлээсээ зуурсаар байхад та бидэнд туслаарай. Яагаад гэвэл итгэлийг минь та өөрөө хамгаалдаг учраас танд баярлалаа эзэн минь. Үнэхээр агуу эзэн, танд бид нар бүх талархлыг өргөе. Тэгээд энэ хэлсний дараа үнэхээр та агуу учраас
бидний зүр сэтгэл үргэлж баяр хөөрөөр дүүрэн байдаг. Та үнэхээр агуу учраас бид нар танд итгэдэг. Та агуу учраас бидний танд та биднийг бид таныг хайрладаг эзэн минь ээ. Үнэхээр бид танд хайртай, бид танд найддаг. Бид нар танд улам илүүх найдаж сурахыг хүсэж байна. Улам илүүх бид нар танд түшгэлхийг сурж байна. Эзэн минь тэгээд бас та бидний итгэлийг улам илүүх цэвэршүүлж өгөөрэй. Бидний итгэлээс хог новшийг та зайлуулж өгөөч, цэвэрлүүлж өгөөч, гаргаж хайж өгөөч гэж гуй. Тэгээ бид нар цэвэр зүр сэтгэлээр, зөв зүр сэтгэлээр эзэн танд найддаг байхад туслаарай. Эзэн минь тэгээ түрүүний бид нар Магдалины дуундар дуусан та бидний зүр сэтгэл цэвэр зүр сэтгэлийг бүтээж өгөөрэй гэсэн. Эзэн минь ээ тийм ээ. Үнэхээр цэвэр зүрэг сэтгэл, зөв хандлага, зөв итгэлийг та бидний амьдралд суулгаж өгөөч гэж танаас гуй. Эзэн минь тань баярлаа. Танд Есүсийн нэрээр бүх алдар магтаалыг өргөе. Амен.